Таны эрүүл мэнд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар гигэн 10 үр имлэгийн гастро энтерлог дуран эхоны эмч инх тулах цөсний чулуу сэдвэр зөвлөгөө өгнө. Цөс бол хоолыг боловсруулахад маш хэмжээний үр гүцэтгдэг. Тэгээд илгэнд үсээ цөсний хөдөлгөөн дотор хөрмтлэгдээд хөөхтөдтэй хоол идсний дараа цөсний хөдөлгөөн мань өөрө хашаад ингээд 12 хоног идсний дээд хэсэг цөс ялгарч гардыг маа. Тэгээд цөсний замын эмгэгүүд бол манай монголчуудын дунд хоол боловсруулах хэрэгтэн тогтолцооны эмгэг дотор нэлээдгүй хувийг эзлээд давхар мэс цэслийн өвчнүүдийн дундас тодорхой хувийг эзэлдэг юм өвчин юм аа. Тэгээд цөсний хүүдэд яагаад чулуу үсэт байна вэ гэхэл ихэвчлэн сүүлийн үед бид хоол унсандээ өвчсөйг бага хэрглэж байгаатай холбоотой. Дээр нь тасгал хөдөлмөрийн одоо хийх байдал бага байгаа. Суугаа ажил хөдөлмөр нилээдгүй эрхлээд замраагүй хооллолттой үлээ явж явж байгаад гинт хийддэг эсвэл маш хэмжээний өвчтэй хоолыг нэг дор иддэг. Дээр нь янз бүрийн байдлаар спортын дасгал хөдөлгөөн хийхгүй хөдөлгөөний хамсалтай холбоотойгоор цусны өөдийн дотор чулуу ус хэмээн нилээдгүй тохиолдож байгаа маа. Тэгээд цусны өөдийн дотор чулуу усны тохиолдолд бол ихэвчлэн мэс цэслийн эмчилгээ яригддаг. Сүүлийн үед бол Facebook болон интернет орчинд бол цусны хүүдийг угаах аргын талаар нэлээдгүй тайлбарыг эмчнэр болон бус хүмүүс хийж тавиад байна л да. Гэтэл цусны хүүдийг хитавиаийнхоо оншлогоор чулуу, ургацэг, цусны хүүдийн зогсонгшил зэргийг ялгасныхаа дараа цусыг угаах нь бол эмчилгээ ний одоо ач холбогдолтой юм аа. Хэрв таны цэсний өөдөд дотор чулуу байх юм бол одоо яхад харуулж чулуутай чулуу үгээ мэдхгүйгээсээ шууд угааснаас болж цэсний ерөнхий сувгийн одоо чулуу бөглөөд ингээд мэсслийн хавлгаанд орох хэмжээний хүндрэлийг танд тагуулдаг юм аа. Ер нь цэсний өөдийн чулуужих өвчнөөс урдчлан сэргийлэхийн тулд дээр эмчийн хэн хэлснээр бол тодорхой хэмжээний хүний биед хэрэгцээтэй өвч төсийг хоол унсандээ хэрглэж явах хэрэгтэй. Дээр нь дасгал хөдөлмөрийг хийж явах нь чулууч хөвчнөөс урдчлан сэргийлэх арга юм аа. Цүсний чулуутай эсгээ яаж мэдэх вэ? Ер нь бол цүсний чулууг бол хэвлийн, хитавийн яг оншлогоор л одоо оншилдаг. Тэгээд багч маань бол ерөнхийдөө энд харагдчихээн. Тэгээд цүсний чулуу бол яхоогоор 95-99% хүртэл хэмжээгээр оншлогддог юм аа. Тийм учраас болжгүйл 6 сард нэг удаа яхад харуулж явах хэрэгтэй. Тэгээд цэсний хөдөлтөд хэрэг чулуу байхгүй бол 3-6 сарын хугацаанд тодорхой тавтамжтайгаар цөсөө ургуулын гаралтай бүтээгдэхүүнээр угааж цэсний замыг үйл ажиллагааг нь дэмж цэсний хагшилтаа сайжруулж авах нь чулуу ус хөвчнөөс урдчлан сэргийлнэ. Ерөнхийдөө цус маань өөрөө өөх тусыг л задлах гэж үүсдэг учраас нэгэнт таны цэсний хөдөлтөд дотор чулуу ус нь оншлогдох юм болбол хурц шарсан, хуурсан, өөхтөс ихтэй хоол хүнсүүдийг аль болохоор хоол хүнсэндээ хэрэглэхгүй тэгээд мэсцлийн эмчтэйгээ зөвлөлдөөд цэсний хөдөлгөөний одоо чулуу авах хавлгаанд орох нь бол зөв зөвхөстэй юм аа. Гэвч сүүлийн үед бол заавал мэсцлийн аргаар биш липотерапсия буюу цэсний чулууг буталдаг эмчилгээний тодорхой аргуудыг гадны орнуудад тол хэрэглэж байна. Одоогор манай улсад бол энэ эмчилгээний арга бол арай орж ирээгүй юм л та. Цэсний чулуу маань өөрөө яг нөө бүтцийнхаа хувьд ямар нарилхтай чулуу байна гэдгээс хамаарат им уухад одоо бутарч жижигэрж алга болох чулуу гэж байна. Тэгээд тодорхой бүр 6 сар 8 сарын хугацаанд им уугаад уугаад үр дүнгүй байдаг чулуунуудас байна л да. Тэгээд энийг бол ерөнхийдөө эрентгийн аппаратын цэслэмжтэйгээр им ууж болох хэсгийг бас тодорхойлж болно. Цүсний чулууг хайлуулах юм уух нь хэр үр дүнтэй байдаг вэ? Цүсний чулууны үед дуудаг юмуд гэвэл урса фалк гэж юм байна. Фалк брэндэд үйлдвэрлэсэн урсасан гэж юм байна. Урадстон гэх мэт энэ цүсийг өөртөө холбож одоо цүсийг хөөж гадагшуулдаг юмуд байна. Тэгэхээр эдгээр юмуудыг яг тэр одоо эрентгийн аппаратын цэслэмжтэйгээр энэ чулуу одоо бутлах боломжтой гэсэн тохиолдолд бол тодорхой хугацаагаар зөвхөн эмчийн завраар л байна. Тэрнээс биш яг аптектэр очиод дур мэдэж худалдаж аваад тодорхой хугацаанд дуугаад байх нь бол магадгүй таны чулуу бутарч хайлж алга болохгүй тохиолдолд бол санхүүгийн хувьд бол танд нэлээд төвхтэй юм аа.
таны эрүүл мэнд нэвтрүүлгээр ерөнхийдөө эн чинь цусны чулуу яагаад үүсдэг, чулуунаас яаж уурчлан сэргийлэх вэ? Чулуутай олсон үедээ ямар арга хэмжээг авах ёстой вэ? Одоо эн чинь тайлбарлаж баг зэргийн мэдээлэлээр та бүхнийг хангалаа. Анхаарал тавьсан юмд баярлалаа. Thank you.